Royal Lolos их сургууль нь 2010 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд Их Британий үндэсний магадлан эдгэмжлэх зөвлөөр магадлан эдгэмжлэгдсэн. Олон улсын төдийгүй үндэсний хэмжээнд магадлан эдгэмжлэгдсэн сургуулийн хөтөлбөрөөр үйл ажиллагаа явуулж байна. Royal Lolos их сургууль нь Их Британий магадлан эдгэмжлэх үндэсний зөвлөл болох BAC магадлан эдгэмжлэгдсэн сургууль юм. За ингэснээр манай оюутнууд 20 улсын 200 гаруй сургуульд шилжин суралцах боломжтой бөгөөд өөрийн кредиттэй хөлөө зөвшөөрөх боломжтой байдаг. Оюутны төвд сургуультан тулгуурлан орчин үеийн технологи бүхий материалын бааз, сургуулийн орчинтой, Монгол улсын хэмжээнд англи хэл дээр 100% сургуульд эрдэм шинжилгээний үйл ажиллагааг явуулж буй их сургууль юм. Royal Олон улсын их сургууль нь бизнес инкубатор төвтэй, бизнесийн удирдлагын хөтөлбөрийн оюутны практик суралцах гарааны бизнесийг дэмжих зорилготой нийт 5 дундын офис бүхий төв юм. Мөн манай сургуулийн бизнес инкубатороор дамжуулж оюутнууд маань гарааны бизнесээ эхлүүлэх боломжтой байдаг. Өөрчлөлт шинжилтийг өөрөөсөө эхэл. Yes, you can change. Өөрчлөлт шинжилтийг өөрөөсөө эхэл. Yes, you can change. Өөрчлөлт шинжилтийг Orso ihil. Yes, you can change. Өөрчлөлт шинжилтийг өөрөөсөө ихэл. Yes, you can change. Өөрчлөлт шинжилтийг өөрөөсөө ихэл. Yes, you can change. Өөрчлөлт шинжилтийг өөрөөсөө ихэл. Yes, you can change.